Эрхэм хүндэт онцгой байдлын албан хаагчдаа, эрхэм аврал хамгаалагчдаа, Монгол улсын үндэсний аюулгүй байдал, ард иргэдийн амглан амьдралын нэгэн баталгаа, онцгой байдлын албан үүсч байгуулагдсаны түүхт 19 жилийн ой мөндийг та бүхэндээ өргөн дэвшүүлье. 2004 онд гамшиг хамгаалах албад нэгдсэн тогтолцоо шилжиж, онцгой байдлын алба байгуулагдаж, Ард иргэдэд гамшигаас хамгаалах хуулиар хүлээсэн чиг үүргээ нэр төртөө өнөөдрийг хүртэл гүйцэтгэж ирлээ. Төр засгийн бодлого онцгой байдлын албаны хөтөлбөрч бүтээч хамт олонны хичээл зүтгэлээр манай улсын гамшигаас хамгаалах тогтолцоо шинжлэгдэн өөрчлөгдөж, улмаар 100 орчим цоож нэр бүрдэж, албаагчдын ур чадвар жилээч жил дээшилсээр байгааг баярын өнөөдөр цохон тэмдэглэхэд таатай сайхан байна. Эдгээр манай онцгой байдлын алба эх орондоо төдийгүй олон улсын түвшинд үүрэг гүйцэтгэх чадвартай төр засаг ард түмнийхээ бат итгэл тэ ард тал итгэл найдвар талархлыг хүлээсэн салбар болон хөгжиж байгаад зэвсэг төвчний эргэг хамгаалагч сэтгэл өндөр байна. Эх орон ард түмнийхээ амар амгалан аюулгүй байдлыг хангах өндөр хариуцлагатай үйл хэрэгт онцгой амжилт гаргасан төрийн зэргийн байгууллагын албан хаагчдаа онцгой байдлын алба үүсч байгуулагдсны түүхт 19 жилийн хугацаанд тохиолдуулан Монгол төр хүндгэл үзүүлж төрийн дээд цол одон медалаар шагнаж байна. Төрийн тусгай албан 33 жил хүчин зүтгэхтэй, онцгой байдлын албан тасралтгүй 26 жил итгэл зүтгэлтэй ажиллаж, гамшигаас хамгаалах талаар төлөөс баримтлах бодлогын баримт бичиг хууль тогтоомжийг боловсруулахад санаашилтад оролцож, аюулгүй шиг ослын голомтод үүрэг гүйцэтгэх, уйдуулсан зохицуулах, шуурхай удирдлагаар хангах, нүгүүлгэн шилжүүлэх ажиллагааны сургалтад олон мянган ард иргэдийг хамруулж, тухайлбал сүүлийн 30 гаруй жил хийгээгүй газар хөдлөлтийн гамшигаас хамгаалах хэжбэрийн сургалтыг удирдлага зохион байгуулалтаар хангасан болон COVID-19 цар тахлын үед улсын онцгой комиссийн нэгдсэн шуурхай штабыг үр дүнтэй удирдаж, нийтийг хамарсан халдвар түвшнийг бууруулахад хүчтэн зүтгэсэн хийгээд, говийн чон зэрэг олон улсын сургалт, туршлага солих үйл ажиллагааг 12 удаа зохион байгуулахдаа олон улсын сайн туршлагыг нэвтрүүлж, бүгдээр Турк улсад тохиолдсон газар хөдлөлтийн гамшигын тохиолдлоготод эрин хайх, аврах багийг ахлан ажиллахтаа 8 хүний амнаас аврах, 19 буцалтгүй хохирлыг татан гарах, гамшигын голомтод эрсдлийн үнэлгээ хийх зэрэг 10 хамрах ажлуудыг мэрэгжлийн ур чадвараа дайчлан зохион байгуулж, эх орныхон нэрийг өндөрт өргөсөн, онцгой байдлын албыг бэхжүүлэн сайжруулахад тодорхой үүрэг гүйцэтгэж байна. Онцгой байдлын ерөнхий газрын дэд дарга бригадын генерал Батмунхийн ууган баярт Монгол улсын үйлчлэгээний гавьяат ажилтан цол хүртэж байна. Төр улс Түмэн улсынхаа өмнө өргөсөн тангарахтаа үнэнчээр зүтгэсэн хөдөлмөр зүтгэлийгч нь өндөрөөр үнэлж Монгол улсын гавьяа тэмээх эрхэм цол хүртээж таныг алдаршуулж байна. Мөн эрхэлсэн ажилдаа мэрэгчлийн ур чадвар гаргаж олон жил үр бүтээлтэй ажилласан эрхэм нөхдийг цэргийн гавьяаны одон, цэргийн хүндэт медаль, хөдөлмөрийн хүндэт медаль гарах тус тус шагналаа. Төр засаг Түмэн улсынхаа төлөө өргөсөн тангарахтаа үнэнчээр зүтгэж байгаа та бүхний ингэрт энэ цагаас эхлэн Төрийн дээд цол одон медаль гаргалцах боллоо. Төр ард түмнийхээ итгэл найдварыг нэр төртөө биелүүлж, хөдөлмөр бүтээлийн талбарт олон өндөр амжилт гаргаж, олсон ололт амжилтаа олон батхыг та бүхнээс бас хүсье. Та бүхний бат найдвартай ард тал төшиг тулгуур болсон хань ижил, үр хөөхөт, гэр бүл, хамаатан садант ч Монгол төрийн нэрийн өмнөөс гүн хүндэтгэл илэрхийлж, эрүүл инх хад жаргал сайн сага бүхнийг хүсэн ирэж байна. Түмэн олон маань амгалан Монгол төрийн сүр тэмэр Мандан бодох байх болтугай. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бодох болтугай. Баярлалаа.